үндэсний дуучин эрдэмч болгон гоцлол дуучин эрдэн цэцгийн дуусан ханийн тухай юм нэгэн сайхан дуг үзэгчтэй олонтой сонссон. Харин энэ удаад уг дууг хөгжмийн зохиолчийн өөрийнх нь дуулж байгаагаар сонсож байна. Морин хөр наадмын 3 удаагийн тэргүүн барийн шагналт нийтийн дууны нэртэй төлөөлөгч хөгжмийн зохиолч Бямба баяртай дууны урлагийн бүтээлийнхэн талаар ярилцлаа. За би бол Уул нутг маань одоо Өвөрхангай шүү дээ. Өвөрхангай сайхан хангай. Өвөрхангай нэгэн далай гэж манай дэндийн хөрөл урчгийн шүлэг байдаг дээ. Манай нутг чинь сайхаа, уултай, устай, талтай. Ер нь сайхан нутг та. Бөхчүүл олонтой. Одоо ингээл ас шороч манай сум. Долгор сэрэн зан бүх ариунтай газар шүү манай гэж. За урлагийнхнаас чинь гэхээр манай багш Жанцэн нор байна. За тэгэл Чойсэр гэж өгч мэсэх шиг байла та. Ер нь дуучид олонтой. Манай ортын дуучид бол одоо манай Өвөрхангаас ер нь их мөлий олон шүү. Тэгэд 9-р анги хайчаал багшийн сургалд орж байла та. Багшийн сургалд ороод яах та. Тэгэл өч ихний үчи учраа олохгүй. Мэргэжлийн баахан хичээл орно. Тэгээд дээр нь ч нөгөө ерөнхий эрдэмтэн хичээлүүд орно. Ер нь нэг төвчлээ. Манай ангийн багш хар одоо төрийн соёлт хөгжмийн цохол талигаа чин зөрг шүү дээ. Тэг ангийн багшд нэг сайхан зал байна. Гоё тоглоно гэж хэвтэй тоглодог. Би шангийн хамгачтай хөгжим хуваарлагдлаа. Олон хөгжим хуваарлагдж байна гэхтэй хэн. Үндэсний хөгжим дээрлэг, оркестр дээрлэг, баян дээрлэг, тай дээр нь тоглодог хуур. Хажуугаар нөгөө олон хичээл давтна. Айлгүй гэометр гэлд одоо ихний үчиг хүн шүүд манас болж их шалуур сайд. Тэгэл ер нь багшигаал одоо их л дуурайдаг л байж тийм. Манай багш дээр ч одоо уран бүтээлч юм байж одоо ингээл зураачд их хэрнэ гişeлийн цагаарч нэрэн тэгэл яруу наар гэж нэр нь одоо энэ даавгийн лагсра ахмах одоо тэр үчийн зал байсан тедний чи ирээл ингээл юм яарч шаар хичээл хийхгүй тедний шараа яриг сонсоол ингээс оч байдаг тийм хөлтэл ер нь нэг дуу зохиохоос ингээд л одоо бодол ерөөсөө л энэ дотроос л ерөөсөө салдаг л байл яг орлогт алдалтгүй юм одоо юу гэдэг юм тэр орлогт хөл тавихаас өөр зөндөл одоо тэмдэглэлийн урлагийн найр нөхдөд байлгүй хэрэгтэй. Одоо манай дуучин төмөр уу байхгүй. Би дуучин сэрэн шимтэй цаана дуучин байлаа. Одоо бидний уугийн чинь хоорондоо ярилт өгөлч юм. Дуун талаар ярьж хөөрч. Тэр төмөр уугийг анх надад тэр чойн угаан тэр гондгийн дүүн шүлгүүч нь авчирч өгч байлаа шүү дээ. Энд нэг юм шүлэг байдгийг. Төмөр уугийн ээж нь одоо чойн угаан нэг юм биш л. Тэгээ гар мэт юм байж байгаа гэдэг нь их хайх тэр тийм юм хайх гэдэг сайхан. Та одоо надтай хамт тогтолж байсан та нар сайн мэдээж төгжин зөвхөлч Яндан гинсэх Батар гэдэг сайхан аястай зал байлаа. Төгжин зөвхөл Яос Батар. Одоо нэг сүүдэр цармын цэцэг гэдэг дугаараа алдартай. Сайн цэгийн мөнхт гэж төгжин зөвхөлч. Бид гөр одоо хамт тогтолж байлаа сургуульд. Тэгээ 90 оны мөрөө ороор юм аа. Горуулаан зэрэг орсон. Солийн дөрөв байж нэг л ханх марын хорт орж олсооч. Ийм юм байна үст. За тэгэл нэг шалгар бол болж байгаа шүү. Шар бах яриа л баяр хөргөж байна. Машин сургуулийн мэтэр яасан сайхан дуутай байл гэж. Тэгээд тэг чи хоёр хон байр гэдэг гэсэн. Юусо морин хоорын одоо морин хоорын эзэн 1-р байр. Аа тэгээд эцэгчдийн нэр гэж чамд. Хоёр хоорт. Тэгээд 90 онд ч одоо санс гардаг юм аа. Амтэн сургаа. Аа мөрд орж байгаа. Энд томлсоо сүрж ил. Би ч одоо фараг байх тал гэж бодлоо. Асвардлах гэсэн юм. Шинэ шаардлага. Хэцүү хэцүү юм чинь. Чолоо хаачихсан. Амьдрах сайхан үе. За тэгээд ингэж болтон байна. Шаардлага. Заавал одоо шаардлага гэсэн. Цаг. Урагш шаардлага.
сайн сүмэлтэй. Ээжийн сүмэлт. Баярсан гэж. За ингэж анх нөрөө болоод. Цагт цагт шинэ цагт. Тэр нөрөө болоод гэж хэлсэн. Чиний дооны урлын дэлгэцтэй. Том зал. Том наад. Үлдвэрсний соёлын төв ордонд лсан. Марийн хоор ирнэгт. Да данзангийн алтан гэрлийн шилэг. Эрийн сайхан хэмэрхэт. Тэр дугаараа анхаарлцж байла. Одоо сосор урмгаа яттаа олж илээ штэ. Батсрын телевизээр анханд олсон байсан. Аа тэгээ мөн л дахиад чангалт байранд орлоо. Задаглалаа. Ташуудрах гээд миний нэг сайн найз залуулаа. Төөхөө хааны доктор. Эрдэмтэн тийм залуу. Аа шүлэг сайхан бичнэ. Тэгээд нэг өдөр над дээр 10 гам л дээ. Хоёулаа нэг ийм дуу юм яарэ. Амшаад ицэн чинь. Үнхээ гоё шүлэг. Архан дэшээ мөрөнгө. Олон мөрний усыг ойчилж ицсэн чинь шүү дээ. Алдашгүй гэдгийг мэдэрхээр орхиод мөрөнгө. Аваа бүрдээ тахилттай гараа цар нас ихтэй. Онгод хиймэрийн хөвлөсөн архан дэшээ мөрөнгө. Ээжийн сайн амтан эвлэлд чингсэн таныга сүндж сөгнөж дээлт гэж хэлээ. Сүүтэй шангаа харагдав. Юусо шүлэг нь байгаа нь юусо хэлсэн. Эхлээд нарт эсгтээ магтаал эсгтээ тэгээд дуулаач. Шүлэг нь өрөө тэмхэхгүй. Ямар ч мангар юм аа гэж бодчих. Тийм аа. А хамгийн сүүлд нь их мөрөн данаа гэж ганцхан нэг зарчил хэрэгтэй. Төрлөг нэг нэг ч үгцсэн. Тэг би тэрийн дуу таш мадрах төрийн дуу төрүүлсэн. Анхны мөрөн. Анх төрүүлж гол тавцсан. Хүрэгд би билээ.
23 оны морин хордогт юм аа. 23 оны морин хордог аа. Ер нь уяач чин одоо хөгжмөс калтер чи хаш тийг аа. Юм бодоол нэг тийм ягаал. Би угаасаа сум бодчиход ирсэн байсан. Атхан сургаан шүлгээр. Тэр өгшин жүлэг үйлс цагаан Монгол гэж шүлэгдэв. Тийм дуутай байсан. Тэр яадаг өгөх тэр айцсан хоёр хамтлагтай. Симфон арилгач юм тийм. Тэгээ дээр нь манай агшин сургалтын оюутны хаарт. Яраасан цагаан юм зогсож. Үйлс замн сон цагаа гэдэг. Одоогоор одоо санаас гардаг их гоё надад болж байна. Гай төрийн концерт их санагдаа. Үгэн чих гоё л да. Үнэлцээм. Тэгээд дооч нь тэнд болсон гэдэг. Хоо сараа шүү дээ. Одоо 100 мянган лайв оч сараа чинь.
дараа нь яасан гэхдээ 96 оны мөрөөр. Баахан шүлэг цолорсон гэл 60 очоос ирэл эргэл харсан чинь эзэн заяа. Ааса хөнсөн ч болж байна. Цэндийн жимтерч шүлэг. Эзэн заяа гэсэн. Тэр нь тоо. Да мөн л яг энэ сая хаяатдаг жаахан харл. Орлоо. Асуулын захилгаа өгч юм. Төөр хар гэсэн. Мөнгөс өгч дуулаад аа мөнгөс өгч чинь. Эхнийх нь засгийг их сургуул хийсэн. Битгий 50 хэсэг байдаг. Аа нэг тийм. Чөлөөд хийсэн гэж. Страгийн дуустал. Алтан үйл хийлтэй байдаг бол. Тэгтээ яа тайлт болсаа гэл. Тэгсэн чинь төрүүлсэн шүү. Эцэн заяа. Хэнтэр чинь чөлөө ям баяр өгч мэдсэн заяа. За ингээ хоёр дахь хаалт болчихлоо. За шүлгээ авъя гэхэл очиад үзэх гоё шүлэг. Эрхлэхийн заяатай харваа гэл. Тэрэн дээрээ дуу хийгээд чуулгын дуучин Батмэнд хөртэн дөөнө. А дуурийн дуучин Эрдэн Туя. Одоо италт болж байгаа. Энэ хоёр залуу гараад олоолаа. Тэгэл 2000 онд чинь тэр эрхлэхийн заяатай харваа гэдэг дуугараа бас төрүүлж ил одоо энэ. Ингээд бодоод байхад энэ хугацаанд чинь би морин хоор надам 3 удаа төрүүлсэн байна. Ата энэ хүнд ихэд 3 төрөлсөн хүн одоо бийлэн шүүд. Тэгээд 6 хайрцсан байдий. Тэгээд 3 төрөл 6 хайрц. Энэ бол миний хувьд л одоо бас сайхан амжилт гэж бодож байгаа. Бийл хөгжмөн зохиолч хүн гэл симфони хичээл одоо ажих ингээл нэг үзик харан даяртай ингээл зөвөр. Тэгээд симфоног арт хүм гэж байдаг шүүд. Яг нэр ярих юм бол. Тэр чинь уу хунда хэрлэх юм биш шүүд. Тэр чинь мөр нарийн мэрэгжлийн уулсаас чинь ингэж тэр мэрэгжлийн төвсөнд яригдних хэрэг шээ. Аа тэр хөгжмөн зохиол симфони юм. Тэр дуургүй юм лээ. Одоо дуу зохиод ин гисэн утгаар зарим хүн хандаад тах шиг байна. Тэр бол биш. Морин хур наадам бол үзэг сонсогчд хөгжмийн зохиолчд хүн бүрийн хүсэн хүлээдэг манай дууны урлагийн хамгийн том наадам юм аа. Энэ наадамд оролцож шалгарх, баяр эзлэх гэдэг бол хөгжмийн зохиолчийн авьяас чадварын том шалгуур болгоо. Бимбаоер энэ наадамдаа 3 удаа төрүүлсэн үнэхээр түүний аялгуу зохиох авьяас чадварын том үнэн юм жима. Бимбаоер өнөөдөр сонинд өгсөн нэгэн ярилцлага да шүлэг байвал авэдэр ая зохиогоод өгөө хэмээн хэлсэн байдаг. Энэ бол түүний өөртөө итгэсэн бардамнал, уран бүтээлчийн омгорхол, сайхан дуу бүтээндээ гэсэн сэтгэлийн үгүүлээ. Онгод хэмрээ бадран олон сайхан бүтээл төрөхийг Бимбаоертаа хэрэв яа.